아이고 우리 사람이 얼었어요. 어, 얘는 쇼대 맛있다, 맛있대. 야, 탱이긴데. 자, 아다. 내 도로 여기, 약절래. 크림스톤. 후! 이게 хүн болгонд нэг алдаад байдаггүй одоч багтай нэг зүйлийг би яг одоо авчихсан байна. Тэгэл тэр зүйл энэ сандлын ард байгаа, энэ сандлан дээр сууж байгаа. Grammix Монголоос цөөхөн хідэн Silver Button авсан. Авсан хүний нэг юм аа. Тэм учир заавал Grammix-тэй уулзаж тэр азыг нь тэр гоё зүйлийг нь өөртөө авахыг хүссэн юм аа. Яагаад гэвэл дөвшөө бид хоёроос Silver Play Button-ыг авахыг маш их хүсдэг юм аа. 100,000 subscribers талах юм бол YouTube-с Silver Button авдаг учраас тэг түүнийг бэлгшээгээд Grammix-тэй уулзсан юм аа. Хинтэ болсон гинэ мөнхрэ. Грэмикс. Хин гинэ. Грэмикс энэ чихэр Аманда ашигэр өгсөн болохоор. Грэмикстэй болох гэж тий. Эн чи хаалттай юм шүү 84 нь тий. Хөртлөөрөө. Тий. Өнөөдөр амьдтай өдрөө. За, тинжээ мини маркет өсчин гинэ. Суучих юм уу? Хамт явах юм уу? За, тий. Битэр бутаа өрөө дэрээ. Дэлгүүр орч өрөө дэрээ. Асууж бичиж. Чамаг бичиж ш та. Одоо чи чамаг Грэмикстэй болох гэж байгаа учраас чинь бичсэн шүү дээ. Гоё юм уу? Тэ асуух асуултаа бэлдсэн үү? За ямар ч нэг асуулт нь болохоо нөө бодигматаа холбоотой асуулт те. Тэгэх хэрэгтэй бүгээр ноцолж байгаа нэг эмзэгтэй үед юм байна. Аа бэлэг авна. 100,000 савтай очирч бид тээр яаж хийх болох вэ? Гоё амттай шоколад авч ивэ гэж бодлоо те. Манай камер бичих хүн бол хоёр өнөө грэмис яах вэ? Камер бичих хүн бол оргил гэдэг нэг өргөлгөө сайн найз гэж байгаа. Үл сайн найз. Сойлж болохгүй найз. Сайн найз. Сойлж болохгүй найз. 84-ийн зүүн талаар нь орно шүү гинэ. Зүүн тал нь энэ хаалттай байх шиг байна. Энийг хаалган татвархэд үзээ. Хөө шүүд онгойлгоо орсон уу? Зүвцэн үү буруцэн үү? За ингээд миний Багдад сурч ирсэн 84 дэх сургуулийн үүдэнд ирсэн байна. Би энэ Багдад сурдаг гэсэн мөнгө шээ. 89-р анги хүртэл сурсан шээ сургуульд. Гоё. Оо ямар гоё цэвэрхэн болсон юм амар их тасар исэн байна энэ сургууль дээр маань. Зөндөө юм өөрөлдсөн байна. Тийм үү. Өөрөөр бастай би санаачлах тий өөх. За яа гэрэмэг сургуульцах нь шүү дээ. Энийг хараад холоос гүгээд ойрлоод ингэж үг юм. Да, мөнхөшөө. Орсон аваад гарах хэрэгтэй юм шиг байна тийм. Тэгээ. Тийшээ бол битүү гэсэн үг үү? Битүү. За, тэгвэл орсон аваад гарах. Тинч хогийн сам бол. За, мөнхөшөө чи яаж уулзна гэлээ нэг бэлтгэлээч. Үсрээл аа. Юу байна анда? Грэмиксиг ингэж хүлээж байгаа юм байна та. Өнөөхөө намайг өмнө нь Монголд ирэхэд Грэмикстэй уулзах уу гэдгээр айн баярлж байсан. Тэгээд болц амжаагүй завгүй буцсан. Тэгээ сая нах хэрэгтэй Grammix-с. Завтай юу гэдээ тасаагаад тэгээ. Аа. Юу яриад байгаа? Аа нэг ноос ярьсан юм аа. Юу яа? Аа вил нэг үлгэр ярьсан. Чиний тухай ярьсан юм аа. Одоо Grammix-ийн тухай ярьсан. За 100,000 савталт ямар вэ? Гоё юм байна уу? Тэгээд догтлоор. Яа. Би асуух бичлэгийг явуулж байгаа. Тэгээд
таарсан байна. За ингээ хоёр талаас зэрэг блог хийгээд дараа нь ямар блог гардгийг харъя тий. Бас өнөөдөр өгөөгүй амир их юм хийх гэсэн болооч. Их юм хийж удаагүй лээ. Миний бол баг ингээл эхэлж байна. А тийм үү? Аа за за. Тэгвэл ингээл эхлүүлчихье. Бороо ороод нөгөө нэг амир төлөвлөгөө нь урсан. Харин тийм ээ тий. Тэгэхээр өнөөдөр таарахыг харуулж байгаа цаа шинэ хүн болоод маш цаа шинэ хүн болоод энэ хүн байла. Энэ хүн бас адилхан хитэмдэл хичнээн бид. Хүн шиг жүжигчин болдгийг гэж нууц мөрөлдөлтэй байла. Аа. Тэгээд би хитрхийн хичнээн байсан болохоор нууц мөрөлдөлт энд чихлийг одоо хичлээ. Гэтэ кино тоглосон шүү дээ, тий сая? Аа, кинонд тоглосон. За кино тоглох ямар байна? Кинон дээр жоохон гарсан. Аа. Тусгаар дүрээр тоглосон. Ямар нэр кинонд тоглох? Хитцэн тийм жоохон дүр байхад бас хичээх. Жоохон гард дүр. За за. Өнөөдөр цаг гаргасанд баярлаа. Тэгээд цаашдынхаа бичлэгүүдэд амжилт хүсье. Нэр найз охин таалсан нэрээ Кремикс. Тийм үү? Хэдэн найз охин таалсан? Одоо зөндөө л охтод үзэж байгаа штэ. За ямар охин таалагддээ? Чи нэр үзэж байгаа охтод бас сонсог те мөнхшээ. Кремикс ямар охин таалагддээ вэ? Миний сайн бол болсон. Бажит маяг л харагч. Үлгэрч шаал цаачаа. Тэгвэл ойлгомжтой юм байна. За баяртай. Кремикс борлогцсон. Уучлаарай октодоо гэж их ч навцсан. За баяртай. Баяртай. Тяа. Гай юм уу шээ? За та. За чи уурцох юм уу? Би уурцох уу? За баярлалаа. Аа, төвшөө маань хүлээгээд байгаа. Төвшөө маань тэндээ манай Positive Mongolian-ийн элчүүд маань тэнд уулзаж байгаа. Тэгээ одоо тэрнээ лөө өгдөөрөө явцгаая. Одоо харин бид нар жоохон өсөглөндөө яваа. Одоо очиад жоохон юм олж идээд тэгээд Positive-ийнхаа элчүүдтэй сайхан уулзнаа. Тэгээд тэр бүшлэгнээсээ та нарт өргөнө. За, тэр миний сайн найз Оргил энэ хажууд сууж байна. Оргил өнөөдөр та бүхэн дуудуулж өгнө. Нэрээ дүлгүүний өвгөн билээ. Тийм үү? Яг ингэ толгоо сонсох хэцүү юм уу? Билээ. Оо, яна шүтээ мартсан байна шүү дээ. Ямар тэнийг юм бэ? Хайртай ма. Нэр тийш. Аян бүтэн. Бүр мартчихсан уу? Хайн зөөхөө мартчих. Энэ үгэн дааш нэг мөр таалагдаад нэлээ орсон. Баха явж ярьсан юм байна. Яг энэ дээр нүрхийн хариулагч. Хасан байна. Би юу батргийн уу. Аа, нэлээ удаан байсан. Тэгээ сүлдээ дандарч болоод хэлмэс их болчихтой. Тяа, энэ өрөөнд төшөө сууж идэе. Энэ сандал дээр төшөө суусан гэж. Тэ төшөөгийн бүксний өмөр орчих. Аа. Би нүдний сав. Оо, за за за. Надад өвлөгдөж ирээд. Тэгээ чи нөгөө ерхий найрлагч юм бол ер нь айн том замбрахтай байх ёстой шүү дээ. Хамгийн том юм гэсэн үг. Хэллийн хэдор гэдэг юм. Тэгэл айн зам коптор бид нар ч нөгөө зургийг хахаал бөө юм болно. Тэрийг өвлөгээл, энийг өвлөгээл үсэхгүй шүү. Яг одоо тэрийг авах, одоо нэг авах гэхэл хэрэгтэй байх. Тэгэхээр чи нөгөө энэ шиг хараа. Аа, цаа гэдэг өвлөгөө. Аа, аа гэдэг үү? Аа чи хараад. Аа, тэтэ. Ваа, тоо таа гэж шагаад. Гараачээ гэдэг ойлх юм. Яг хасаа ажлаас явахсан юм байна шинэ юм гэдэг амин том төсөл хийсэн шүү. Тий, тий. Нэрэл нь шүү. Тий. Тэрийг бол тэрийгээгээд. Да. Хм. Шо бараг өчигдөр өчигдөр хаан эндээс гараа явсан юм шиг л санагдчих тий. Ами сонин ингээл хоол суугаад багхай. Ширээ мэл. Хөөс уулын ширээг удаан шуугаад байна. Хоёрдөө төвшөөгөөс хаш мэдээж таамжтай болсон юм сумаалтай. Ахаа. Тэгээ нэг удаа. Би ноцтой хэлэхэд бид нэг их өдөр сайн дараа өдрийн хоолндоо орох гэж тийм. За. Энэ яг энэ дээдлээ шуулгах нэг өгөөжийн бовтай. Аа. Тэгээл бовоо гараад ирэл итчихв. Та нар гарчихоо гэж сайн дэвтэйгээ. Тэгээд ч дээдсэн. Ой, хөөс гарна. Чи театр дээр уурцах юм уу тий? Би тэр заа яа роял ирсэлээ зорчоо. Аа энэ ч нэг юм. Энд төвшөгийн найз маань ирээд бидний явлаа. Мөгий. Би бүсээ зөөж байна. Өөдөлч хараа. Энэ бүсний оролт нь хаана вэ? Энэ нэр манай Монголын нөгөө нэг бүрээсний судал хийдэг хүмүүс. Энэ нөгөө нэг
юуны оролтыг дана битүүлдэг тий. Нөө бүсээ зөөх оролтыг. Халуун байна уу? Тэгэхээр арц аж байгаа хүмүүс бүс зөөхөд амар хэцүү. Юм яри байм бай дөөрөө дуудаахгүй тийм яг юм яриа дөөрөө дуудаах оо гэдэг хажуу дуурайд тийгээ дараач би яах вэ үнэхээр бүр дуулмаар санагдадсан байл өөдөөс фигаро гэдэг босоод ирдэг гэж сайн байна эрдэнэ яах вэ надаа Бид ч бас чадын шиг үдэгэд. Жигчмэнэ. Йоо. Тэгээд алаа ичтэй байсан. Хоёр хамгийн нарийн нараа яриад үдтэй нэрээ. Хамгийн нарийнхан хоолоо. Бүр СБ моло. Бүр СБ моло та. Хамгийн нарийн нараа. Юу? Хамгийн нарийн нараа. За дүшөө. Бүр СБ моло. Би сайн наригсэн. Яасан? А би ч бас нариглаа л да. Одоо хамгийн бүдүү нэр. Хамгийн бүдүү нэр. Тэр яг ерөнхийлөгч шиг болчихсон. Өнөөдөр маа мөнгөлээ. Би ч бүдүү нэр ярихаараа дандаа ахирчээ. За, за. За. Мөгий мөгий. Мөгий. Яа мохой мэг дэвсэн дэвсэн гэдэг айл явж байгаа. Мэгий гэдэг. Дэвсэн гэдэг айл. Мэгий гэдэг дэвсэн. Дэвсэн тэнтүү гэдэг айл. Мэгий гэдэг айл. Тэнтүү тэнтүү. Би хатаас ингээ яг наадхаас нь дуудвал ямар мохой юм бэ? Мэгий. Мэгий. Дэвсэн тэнтүү дэвсэн. Дэвсэн. Зүгээр машин хийж бол гош шиг болчихчихлээ. Энэ Яг энэ бүглэрэнд л яг л ингэж явах хэрэгтэй хүмүүс. Гай бүр бүр. Цагийн гай өрдөнтэй. Инээч. Ай хөөхөж байгаа юм яарах вэ? Тэгэхгүй. Чо, ой, бас л тав яа. Тэгээс инээс энэ дээр. Бас л тав. Бас л тав. Яа яах вэ? Хич энийхгүй шүү дээ. Хинч уурлах, хинч уурлахгүй. Яг галзуу явж байна. Яач ихгүй дээ. Яста бай ши санаад. Наад чи гой санаа байна. Яа бодон бүгдлэрэнд уурлахгүй шүү дээ. Нөлөөс хатлаа. Би яах вэ? хиврээд ахшилдээ дичсэн ч гэдэг. Дичсэн ч шээ. Хөөш тө 30 сурчихчихээ. Энэ юм бэ те? Яаш аа. Би ч эргэж тань заа. Одоо дайм зөвшөө зөвсөл. Аа. Зөвсөл тэр юм. Энэ на энэ үг гэж байгаа маа. Тэр гоё юм шээ. Аа гоё гоё. Чи би тэгтээ нийл хэрэл ийм болчтгүй угийн л ийм байтгүй. Хүн би угасаа л. Хүмүүс угийн л угн ийм штт би. Зарим хүмүүс нь хинээд авах. Гайхаад яваа. Зарим миний алиг ойлгохгүй гайхаад. Зүгээр. Залуу зүгээр. Залуу. Йоо, сайхан сайхан юм. Сайхан инээж авлаа ёо. Йоо, баха хүслээс нэмэгч гээ. Хэн залуу чишээм шүү. За тийм.
ойлголоос тэр чинь ирсний хэлээгүй ба шүү. Чи яваалаа. Яаж вэ? Дургуутах нь уу, хөөж гарах нь уу, уурч явах нь уу? Тэмэрөө. Хамгийн дэрэмгийн дээр. Айгуу нэг тийм нэг нам жимхэн байх яа. Уг нь та нарын логд чинь ингээд байр ийм байдаг шүү. Тийм үү яах вэ? Аа. Та нар зэгнүүлт юм зүгээр үстэй. Зөв. Буугаад бас спортлахаар болох юм шүү дээ. Спортлахаар. Яста хэмэрлэх сайхан залуучуудтай танилцаад уулзъя гэж бодож байсан усадтайга уулзлаа. Шинэ сэтгэл тийм ээ. Мандаг болчиход. Шинэ дагуулга гаргаж ирж байгаа. Тэгээ одоо маргааш битэр буслаа. Явахсан өмнө. Маргааш явахсан. Баяртай залуучуудтай амжилтсэ. Мөөгидөө маш баярлаа. Тэг мөгийг ийм удаан чимээгүй явахыг анх удаа харлаа. Oh my god. Зурглаач. Энэ удаагийн зурглаач байлаа. Баярлалаа. Нөгөө төгөөгээд. Мөгийг тий зэрэг хийх. За тий 1 2 3. Тэнд энийг оюун агчтай зориулъя. Оюун агч маань шивэд байгаа. Би оюун агч зориулж энэ дуг одоо зохиосон. Хин бүсгэл гэдэг энэ чихрийг одоо бүгдөөрөө мэдчих чинь хин хийх хөл юм бүсгэл гал нь энэ галхан хин аа эж би тэгээд эжийн эж болох шивэд юм ээ
Ээж ээж болох швэд юм ээ гинэ тэ. Түшээ. Ярцээ ярцээ. Тэр би камераа суулцуулж байна нэрээ. Миний дамоо. Түшээх дээр юм хийгээлээ. Би ингээ усаа бэлдсэн. Чихрээ бэлдсэн. Тэгээд өөр нэр одоо ингээ аман дотор орсон чихрээ ийшээ нэ. За. Эхэлсэн шүү. Явсан байгаа. За. Батхан өргөн мөндөд манай дагагч нараа. Аа, бат дараач. Аа, бид нэг нэг сонь тоглоом тоглоно. А энэ тоглоомыг хэн удирдах явуулах вэ гэхээр мөнх гэрэл удирдах явуулна. За энэ бол их сонин тоглоом байгаа. Одоогийн үеийн жоох хүмүүс нилээ тоглодог. Жоохон хэлтгүүр томчлд үсэн ажил тоглодог юм шүү дээ. Энийг ямар нэртэй юм? Чи тоглоом байгаад жоох хэлчих. Бүүслэд Jelly Beans гэдэг. Хүр дэргүүлнэ. Тэгэд янз бүрийн тим нэг өнгөтэй чихрлэр таарна. Тэр нь болохоор ингээд амар муухай. Гасчин, тонин монин, баас мас шиг амттай байдаг гэсэн. Яг хүүхдэг бодох юм байна. Яа тэрэ. Сэтгэлэн байж чадахгүй байхгүй. Тэгэд энэ манай чихэр байгаа. За. За, ер нь бол амдэрл ер нь иймэрхүү. За, чихрийн харуулъя. За, чихрээ. Зовлаа. За. Баа, ийм их байна. За, ийм. За, ингэж хурд байна. За, нөө чихэр нь болохоор энэ байна. Тийм. Ийм их. Эрт ятсан. Хаг маг. За, энэ шаг юм байна. За. Ваа, шууд өнгөрчих чинь. За. Яам байх вэ? За. За. За, эхнийх нь өргөлээ. За, хинээс хийх юм. За. За. За, тэнгэрээ. Сонголт нь юм уу? Тэгээр гараа. Аа! Яа! Тэ шаас хийх юм. Тэ my friend иргүүл. За. Цинкэр өнгөл. Шар шар. Шар. Олбор шар өнгөл. Олбор шар. Гэтэл цинкэр нь юм бэ? Олбор шар дээр аа. Үгүй яг энэ дээр байсан. Тэ. Тэ тэр нь болохоор пигэн and vomit. За сандаг үлэн. За чи. Тэ дэрм зүгээр цинкэн чихэр байгаа. Аттайд нь чихэр таарна. Бүү, юу вэ? Юу вэ? Нэг юм. Тэгтээ чихэр байна. Аа. 10 шиг тийм аттай. Аа, чихэрсэн яах вэ? Аа, түүрээд оо тийш аваа аттай. За. Оо, пичэр мөн. За, эвэ гэх юм. Эе, ямаа. Дахиад нэг атсан. Оо, ташгүй шээ. Эх, оо, ша тийчэр заагийн асуудал шүү дээ. Өндөр нь. Тийм, одоо дараач. За, байла байлаа. Түрэм үү? Түрэм яа? Түрэм. Энэ хэсэг нэг жаг. Миний ч жоо уу нэг энэ хурцаа. Би яа тийм юу юм? Шив. Тийм ээ. За. Нэг тийм нэг тийм гай. Аа зүйл аяга. За одоо. За, усан дээр юм им алга ирээ юм байна. За. Надад чинь шивтэй. Шивтэй юм. За. Тэгвэл амд. Тийм амдтай. Я хийрэв. Тэгээ хийх үед амтаа мэдрээд тэгээд яг юуны амт нэг тэгээд зөөр ингэж тоглосон бид нар тав яаж болох вэ? Түр түр энэ. Юуна чи амархан бөөлдөг шүү мөнхгүй шээ амаа зээлт юм уу яа? Юуны түр үед тав дээр том та тав дээр тав чаа. За. За дараа. Юу энэ хоёр юм биш нэг нэгнийх ээ. Шиг маата. Яа на дүн нэг. Юу нэг чи зүгэлээ. Шинэ. За, яа на бүгд нэ. Одоо миний хоо нэг нэг гараа. Аа, яа тэгэ тэгэ. Ис ис. Им шат та. Юу гэж борно? Бас яа. Юу энэ юу хоо. Так бол. Так гэнэ. Ямар яах вэ? Тэгэл тэгэл үү? Чи бүр идчихэж байгаа мó? Идчихэж байгаа. Тэгвэл. Яа! Эе, бран хатгаж өгдөг идчихсэн. Шивэрээ. Яг тийм. Яг шивэрээ гэдэг нь. Яг тийм. Гэхдээ одоо дууссан биз дээ? Аа, одоо ингэ дахиад хоёр иш. Аа, дахиад дөлгөнөөс одоо доороос нь хоёр. Аа, тэгээ дуусна. Яг тийм. Үгүй, яг тийм. Тав тойрол уу. Үгүй. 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 Үгүй.
одоо нэг л тойрол тэ. Тий, одоо нэг л тойрол. За, хэрэг сони юм бид тий. Нэг юм дээр. Муухай юм байна. Тэгэр. Үгүй дандаа энэ улаан тарах юм. Тэрс энэ улааны хэрэг юм байна шүү дээ. Мм. Чи асуулт. Чи ч асуулт. Нөгөө жигэр. За, энэ. Хэний одоо жари өөрөө авч юу? Энэ айгуу тийм нөгөө юу юм бэ? Нэг тийм мууц хөвгдөрсөн юм наа. Эе юу? Нэг юм өөний шиг. За, энэ нөгөө имэй бат дээр таа. Бат таханя. Таханя. Би бичиж авна шүү дээ. За. За яаж вэ? Энэ чинь чи амтдаг билээ тий? Чи амтдаг юм шиг байна. Өө, чи ихлэж их амтдаг гэхгүй. Тэгээ жоонд ажиллаад байхаар аа. Тухайн үед тийм ямар амт амтдаг юм бэ? Ачаа. Энийг л идэх үү? Дүр мэнэ. Ийм та тооцоо юм хэлээ. Аюу гоё. Тухайн үед. Ой, ийм идчихсэн юм уу? Та хэлээд аяггүй л тэргээ. Аяггүй. Хан ширүүн үстэй дэнаа. Тэрний хай ийм биш. Амнаас биш гэдэг нь. Өөр чи ингэ. Цинхэр. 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 Аа, шүдний аа юм шүү. За. Шүдний аа. Шүдний аа гэдэг үү шүү дээ. За. Шүдний аа гэдэг чи. Нүүр га. Оо, гоё юм биш тий. Түл гоё юм биш. Ээ. Шүдний аа, шүдний аа. Юу энэ чи та шиврээд биш шалтгүй юм аа хэшээ. Юм биш. Ирээ. Ирээ мэн тий. Үнч тамины эс шивэрлээ штэ. Шивэр юм бол ихсгээд шахи. Тэгвэл биний юм яа бүлт. Түл дахиад чинь эсэ. За. Миний юм яа бүлт баг. Өөрөө зүг юм нэг юм. Ха. Шар удаатай ээ нэ тэ. За одоо чи наадгаар эхлээд нөгөө амт чихэн амтдаа тэмээ чи. Бүлт гинэ. Чи түү би чирэ гэдэг штэ. За бүлтсэн юм бэ. Бүлт штэ. За. Зүгээр. Зүгээр идэв штэ. Зүгээр идэв. Эй чикнес бүлт зүйн аа. Бүгэ таарын ямар сайн юм бэ? Юуч мэдрэхгүй. Ямар сайн мэдрэхгүй. Дотор нь ингэ гэдэг ад тааруулаад а зүгээр алсан нь байдаг гэсэн. Тэр нь таарч таарсан юм байна л да. Би хоёр шиг хоёулын юм бичсэн шүү. Имэ жадсан юм аа. Имэ том жадстай эсвэл имэ амт мэдрэхгүй маш муу байна. Тэгээ шууд иччихэв. Тэ. Тэшгэ. Юу чи юм бэ? Дэгтэй эн чинь зүгээр тэр амтыг л оруулсан болохоос яг чихэр л байгаа. Тий. За миний асууд. Юу мэлий? За. Энд тоглоом дэгэж битгий тоглоорой. Чи зүгээр тоглоё гэж бодоодсон тий. Би ч мөр битээрээ захиж авчруулаа. Тий. Ямар сайн байсан бэ? Гай. Оч юм шиг мууч юм шиг. Өнөөдөр ч юм таалагдсан ба. Таалагдсан. Өнөөдөр хайл юу юу илээ? Хичээлийн бэлтгэл хийсэн, биеийн гоцли сайн хийсэн, баахан алхсан. Энэхүү бичлэгийг үзсэн та бүхэнд баярлалаа. Саб бас шеэр хийгээ, лайк дараарай. Он subscribe хийж болохгүй шүү. Аа. За. За, баярлалаа. За, баярлалаа.